За, аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцсэн импортыг орлох таслал, экспортыг дэмжих төслийн үндсэн үйл ажиллагааны орлогод ноогдох албан татварыг орлого болж ихсний дараагийн тайланд хугацаанаас эхлэн 5 жилийн 90% 5 жилийн хугацаанд 90% албан татварын хөнгөлөлт идэвхлэх тухай бол заасан. За энэхүү төслийн жагсаалтыг засгийн газар баталгаар холбогдох заалтыг хуулийн төсөлд бол нэмж тусгасан байна. Гэхдээ энэтэй холбоотойгоор нэг засгийн газрын энэ хуулийн тогтоолын төсөлд холбогдох тооцоо судалгаа татварын хөнгөлт идэвхлэх бүтээгдэхүүний жагсаалтыг оруулж ирээгүй учраас би тодруулж асуух гээд байгаа. Энэ бүсчилсэн хөгжлөлтэй холбоотойгоор бид импортоос хараат улс өнөөдөр дотоодын үйлдвэрлэл бүгд хүнсний бай хөдөө аж ахуйн чиглэлийн үйлдвэрлүүд ч гэсэн бусад бүх үйлдвэрүүд импортоос тодорхой түвшинд хараат явж байгаа. Бүхий л бүтээгдэхүүн одоо энэ импортыг орлож байгаа гэхэд бол хэлсдэггүй. Яг ямар бүтээгдэхүүнийг импортыг орлох, экспортыг дэмжих бүтээгдэхүүн гэж яг үзэж байгаа юм бэ? Энийг одоо тодорхой болохгүй болохоор одоо хууль баталчаар үндсэндээ энэ үйлдвэрлэгчэд татварынхаа энэ аж ахуй нэгжүүдийн дунд бол нэлээд маргаан хил ам гарахаар харагдаж байна л да. Тэгээ энэ дээр яг ямар зохицуулалт хийж байгаа вэ гэдгийг бас асуумаар байна. За хоёрт нь импортыг орлох, экспортыг дэмжих бүтээгдэхүүнийг бас мөн адилхан ямар шалгуур үзүүлэлтээр тогтоож байгаа вэ? А энэ дээр яагаад би ингэж хэлж ийнэ гэхэлэр үндсэндээ бол манай бүр цаашлаад ярих юм бол хуулийн зөрчил харагдаж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн улсын хурал татварын бодлогыг тодорхойлж батлах шийдвэрлэх онцгой бүрийн эрхэд бол хадгалагддаг. Тэгэхээр энэ татвараас хөнгөлөх төслийн жагсаалтыг засгийн газар тогтооно гэсэн нь одоо улсын хурлын онцгой одоо бас бүрийн эрхт халдж байна гэж харж байна. За мөн татварын ерөнхий хуулийн 4-р зүйлээр татварыг зөвхөн улсын хурал татварын хуулиар бий болох, тогтоох, өөрчлөх, хөнгөлөх чөлөөлөх хүчингүй болох бол эрхтэй гэж заасан байгаа. За ингээд татварын хуулиас гадна энэ хууль тогтоомжийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-3 хууль тогтоомжийн төсөл боловсруулахдаа бусад хуульд оруулах нэмэлт өөрчлөлт тэдгээрийг дагаж гарах шийдвэрийг төслийг бол бас хамтран боловсруулж оруулж ирэх ёстой байгаа. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн тухай хуулийн дагаж мөрдөх журам бол батлах ёстой. Хууль дагсан журмуудыг бол дараа нь бол бас баталдаг. Тэгэхээр хуулиасаа давсан одоо журам за улсын хурлын дарга бас энийг нэлээд хэлж байгаа. Хуулиасаа давсан журам бол одоо манад хэрэг сэтрлээ. Иргэдэд одоо ойлгомжгүй байдал үүсгэдэг гэдэг. Тэгэхээр энэ хууль тогтоомжийн бас тухай хуулийг дагаж мөрдөх журмыг бол зайшгүй бас батлах ёстой гэж харж байгаа. Тэгээ би энэ дээр ихлэд хариултаа авч. За төсөв маягаар дараа давасрын. Тэг, ер нь бол яг таны хүндэж байгаа асуудлыг нэлээ хийдэн гişүн хилцүүлгийн явцад гаргасан юм. Хитрхи ерөхөө байна. Ямар бүтээгдэхүүн одоо орооч чөлөөлөгдөх юм бэ гэдэг асуудал бол үзмжийн болчих магадгүй, энэний цаана авилгалын асуудал яригдчих магадгүй гэдэг юм шүүмжүүд нэлээ гарсан. Яг үнэ, ер нь бол улсын их хурлын онцгой бүр ирэхэд ямар бүтээгдэхүүнийг чөлөөлөх юм, хэдэн хуваар чөлөөлөх юм гэдэг нь бол байдаг. Тийм учраас одоо ямар бүтээгдэхүүнийг чөлөөлөх нь мэдэхгүйгээр тодорхой хувь тавиад их хурл шийдэж болохгүй тэгж үтсэн байгаа. Тийм учраас бид нар бас нэлээд энэ дээр их хурлын гишүүд хариуцлагатай хандаад манай байнгын хорооны гишүүд, ажлын эсхийн гишүүд энэ ямар бүтээгдэхүүнийг тэргүүлэх ач холбогдол өгж оруулж ирэх юм? Алийг нь одоо чөлөөлөх юм гэдэг энэ асуудлыг бол дахиж их хурлаар ярьж жагсаалтыг баталж өгнө гэж их хурл баталхаар их хурлын онцгой бүрэн эрх хадгалагдахаар ингэж шийдсэн байгаа. Тийм учраас бол одоо таны хэлээд байгаа шиг ямар бүтээгдэхүүнийг одоо бид нар онцгойл тэргүүлэх ач холбогдол өгч чөлөөлөх вэ гэдэг асуудлыг эргээд бид нэр одоо их хурлаараа шийдэхэр болсон байгаа. За тэр журам хуулиас илүү давж үлчилж яах гэдэг дээр одоо хин хариулах юм бол тоо. Зөв ийм зүйл бол яригдээгүй. А тэгтээ энэ дээр одоо манай хуулийнхын хариулах юм уу? За мендорийн мантаа гишүүн нэмж тодруулъя. За ер нь бол би түрүү хэлсэнтэй үндсэн хууль, татварын одоо тухай хууль болон энэ хууль тогтоомжийн тухай хуулиудын заалтуудыг бол энэ асуудал одоо
онцгой зөрчиж байгаа. Хуулийн залтуудын ч гэсэн одоо би шаардлагатай бол уншиж танилцуулж болно. Тэгэхээр шийдэл бол ерөөсөө аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 3-22-22-14-т заасан засгийн газар гэснийг улсын хурал гэж өөрчлөлмөр байна. Яагаад гэхээр бид нар ямар төслийн жагсаалтууд энэ татварын хөнгөлөлтөнд идэлгэж байгаа юм бэ гэдгийг засгийн газраар бид нар шийдээд явчих юм бол яг үнэ хэлэхэд тэнд бид нар ямар ч улсын хурал хяналт тавих боломжгүй болчихно гэсэн үг. Хиний компаниуд орж байгаа тий. Тэгэхээр энэ 90% хөнгөлтийг авахын тулд хин ч одоо ямар ч аж ахуйн нэгжүүд орох боломжтой учраас энэ төслийн жагсаалтуудыг улсын хурлаар заавал батлуулах шаардлагатай гэж үзэж байгаа. За хоёрт нь болохоор аж ахуйн нэгжийн орлогын албан татвар